Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын хурл 2020 оны 12 дугаар сарын 31-ний өдөр авилгын эсрэг хуульд нэмэлт өөрчлөлт оруулж тус байгууллагын даргаыг Монгол Улсын ерөнхий сайдын санал болгосноор дэд даргаыг авилгалтаа тэмцэх газрын даргаын санал болгосноор томилгооны сонсгол хийж 6 жилийн хугацаагаар томилдог байхаар хуульчилсан бөгөөд авилгалтаа тэмцэх газрын даргаас хууль заасан болзон шаардлагыг хангасан гэж үзэн Гаваа сүрэнгийн аз жаргалыг авилгалтаа тэмцэх газрын дэд даргаа албан тушаалд томилуулах тухай саналыг Улсын хурл ирүүлснийг хууль зүйн байнгаараа Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 108 дугаар зүйлийн 108-ийн 1-р хэсэг заасны дагуу 2021 оны 7 дугаар сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хэлэллээ. Авилгалтаа тэмцэх газрын дэд даргад нэр дэвшигчийг тухайн албан тушаалд тавигдах шаардлагыг хангасан хангалттай мэдлэг ур чадвартай эсхийг иргэд олон нийтэд танилцуулах Улсын хурлын гишүүдийг мэдээлэлээр хангах зорилгоор хууль зүйн байнгаараа 2021 оны 7 дугаар сарын 6-ны өдөр томилгооны сонсголыг анх удаа зохион байгуулсан. Томилгооны сонсголд Улсын хурлын гишүүн Адиша, Алтан Хуяг, Бямбац Согт, Баатар Билэг, Гамбат, Дэлгэр Сайхан, Мөнх Оргил, Цэ Мөнх Цэцэг, Пүрэв Дорж, Арднасад, Сүхбаатар, Сандаг Очор, Цогт Баатар, Бэ Инх Амгалан, Инх Баяр Нар болон нэр бүхий иргэдийн төлөөлөл сонсголд оролцож нэр дэвшиж санал болгосон байгууллагаас асуулт асууж хариулт авч санал хэлсэн болно. Байнгын орооны хуралдаанд авилгалтаа тэмцэх газрын дэд даргад нэр дэвшигчийн талаарх танилцуулгыг авилгалтаа тэмцэх газрын дарга тэргүүн комиссар Даштава томилгооны сонсгол явуулсан талаарх танилцуулгыг Улсын хурлын гишүү хууль зүйн байнгын орооны дарга Бямцагт нар тус тус танилцуулсан. Авилгалтаа тэмцэх газрын даргаас Гаваа сүрэнгийн аз жаргалыг авилга албан тушаал мөнгө угаах гэмтрэхтэй тэмцэх илрүүлэх арга барилд суралцсан мэдлэг чадвар гадаад улсын ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагатай хамтран ажиллаж зохион байгуулалтад томоохон хэрэгүүдийг илрүүлэхэд гүйцэтгэсэн үүрэг ажлын туршлагыг нь үнэлж хууль заасан болзон шаардлагыг бүрэн хангасан гэж үзэн авилгалтаа тэмцэх газрын дэд даргад нэр дэвшүүлэхээр улсын хурлд санал болгосон байна. Байнгын хорооны хуралдаанаар авилгалтаа тэмцэх газрын дэд даргад нэр дэвшигчээс асуудлыг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Гамбат нэр дэвшигчийн авсан төрийн одон медаль гавья шагналын талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Алтан Хуяг авилгалтаа тэмцэх газар улс төрөөс хараат бусаар үйл ажиллагаа явуулах түүнчлэн тус байгууллагын байгалийн баялагийг гадаад улс руу гаргах болон хууль бус газрын наймтай тэмцэхэд анхаарч ажиллах талаар улсын хурлын гишүүн Арднасад газар олголттой холбоотой авилгын асуудлыг шалгах шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Инх Баяр төрийн мэдээллийн сандах газар эзэмших ашиглах эрхийн талаарх мэдээлэл олон нийтэд ил тод бус байгаа нь хууль зөрчил байгаа талаар түүнчлэн төрийн өмч компани төсөв санхүүжилтийг шалгах шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Бэ Инх Амгалан офшор бүсэд байрссан хөрөнгийг эгүүлэн татах боломжуудыг судлах авилгалтаа тэмцэх газрын гадаад харилцааг сайжруулах анхаарч ажиллах талаар улсын хурлын гишүүн Гамбат төрийн өндөр албан тушаалтныг албан тушаалаасаа чөлөөлөгсөний дараа шалгадаг байх талаар улсын хурлын гишүүн Алтан Хуяг, Гамбат, Сандаг Очор, Бэ Инх Амгалан, Инх Баяр Нар төрийн өндөр албан тушаалд нэр дэвшиж томилхтоо томилгооны сонсгол зохион байгуулдаг байгаа нь зөв жишг болохыг онцолж нэр дэвшигчийг дэмжиж байгаа талаар саналаа илэрхийлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь 75% нь Гаваа сүрэнгийн аз жаргалыг авилгалтаа тэмцэх газрын дэд даргаар томилуулах тухай саналыг дэмжсэн болно. Авилгалтаа тэмцэх газрын дэд даргаыг томилох тухай улсын хурлын тогтоолын төсөл болон байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан. Улсын хурлын эрхэм гишүүдээ авилгалтаа тэмцэх газрын дэд даргаа томилуулах саналыг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталчихыг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.